Орой мэнд төр хэрхэн үзэгчтэй City News мэдээллийн хөтөлбөр энэ сэдвээр ярилцсан болонгаар үргэлжилж байна. За тэгэхээр бид гэр хорооллын дахин төлөлтэй ажлын явцын талаарх мэдээллийг хүргэхээр за студид гэр хорооллын дахин төлөлтийн төслийн удирдах хорооны дарга Ноён Баттулгыг ураа тань. Танд орой мэнд төргий. Орой мэнд. За тэгэхээр гэр хорооллын дахин төлөлтийн ажил хэрэгжижээд одоо 1 жил гаруй хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр эхний ээлжинд бол 21 байршлыг баталсан бол за өнгөрсөн хуралдаанаар нэмж 3 байршлыг баталсан байгаа шүү дээ. Тэгэхээр ажлын явцын талаарх мэдээллийг үзэгчтэй хүргэхгүй юу? Тэр манай улаан малчлууд маань бас ойлгож байгаа. Өнгөрсөн оны 1 сарын 30-нд 13 оны 1 сарын 30-нд гэр хорооллын дахин төлөвлөлтийн журмыг нийт хэрэгжүүлэгчдээ бол баталж ирсэн. Тэгээд бид нэр 2 сараас ажилтаа ороод 4 сард анхныгаа сонгон шалгуултыг хийгээд ер нь 5 сард төсөвжүүлж компани анхны компаниудыг шалгалж ирсэн. Тэгээд бол нийт 12 компани шалгараад батамж авч ирсэн. За түүнээс хойш нэг жил 4 сар өнгөрсөн байна. За мэдээж энэ бол яг дахин төлөвлөлт гэдэг утгаар нэвч үзсэн бол бага хугацаа. А гэхдээ юм хийх юм бол бас л чамгүй хугацаа шүү дээ. Тэгээд жил 4 сарын хугацаанд нийтээ 21 байшаа. За өнгөрсөн хурлаар бид 3 байшин юм байл одоо бол 24 байшаа. А 30 гаруй компани одоо үйл ажиллагаагаа явуулж хэрхэн аваад ажиллаж байгаа. За энэ 24 байшлыг бид нэг 77 блокт хуваалцсан байна. Одоо ихсэлж хуваалцсан гэсэн. Тэгээд эдгээр газрууд бол нэлээ дахин төлөвлөлт ажил явагдаад. За ер нь анхны одоо өнгөрсөн оны 5 сард хийгдчихсэн компаниуд бол дид үтсийнхээ асуудлыг үндсэндээ шийдчихлээ. Үндсэндээ дид үтсийн асуудлыг шийдлээ. За ер нь альва нэг одоо барилга байгуулж барихад бол дид үтсийн асуудал, цахилгааны яаж хангахын, дулааны яаж шийдэх юм, цэвэр бохирусаа яах юм бэ гэдэг энэ асуудал хамгийн одоо чухал их цаг үрссэн одоо ажлын зураг хийн, тараасаа гаргана. За тэгээд төсвөө гаргана. За хөрөн мөнгөний шийдэн гэдэг одоо тэгээд байдлыг зөвшөөрөл. Айлуудаа нүүлэх хэмжлэг маш олон ажлууд бол явагддаг та. Эдгээр ажлууд бол одоо үндсэндээ бол шийдэгдээд бүтээн байгуулалт ажил эхэлсэн. За нэлээд олон компаниуд бол ерөнхийдөө бол өөрсдийнхөө байдлын байгууламжууд бол босгоод за зарим нь одоо дараагийн 7 өнөгт анхныхаа байдлыг одоо ашиганд оруулахаар ингээд төлөвлөл ажил. 10 сартаа. 10 сарын одоо 8-нд одоо шууд ичээ 10 сарын 8-нд бид нар дахин төлөвлөлөөр хийж байгаа анхныхаа байдлыг бол ашиганд оруулахаар гэтгэлүүлж ажиллаж байгаа. Ер нь энэ ондоо багтаад ер нь хичнээн өрх шинэ байрны хамт төлбөрийг авах гэсэн төлөвлөлтөд ажиллаж байна. За ер нь бол бид нар бол анх төлөвлөхдөө нэг 4000 гаруй өрх ерөнхийдөө орчин байна гэж. За ер нь дахин төлөвлөлтөөр ийм шүү дээ. Одоо яг өнөөдрийн байдлаар 700 орчим айл өрхийг бид нар чөлөөлцсөн байна. 701 ч гэсэн үг. 700 хашааг. За энэ бол нэг талаараа их нөгөө талаараа баг байж магадгүй. Гэхдээ энэ бол том амжилт. Энэ 700 өрхийн 70% нь за одоо 500 орчим нь төрөөсөн байранд амьдарч байгаа. Төрөөсөн байранд амьдарч байгаа. Өөрөөр хэлбэл юу гэхээр тэр хашаа байраа солих хүмүүс маань төрөөсөн байранд буюу өөр газар амьдраад төрөөсөн төлбөрийг төсөвжүүлэх компаниуд дааж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө нэг 4000 гаруй орон суудлыг бол ашиганд оруулахар төлөвлөж байсан. А мэдээж одоо янз бүрийн шалтгаанаар хүндэх. За босод одоо юу гэдэг юм бэ? Ажлын зургийг хойшсон ч байх юм уу те? Айл чөлөөлөх асуудал маань удаашсан ч байх юм уу? Янз бүрийн шалтгаанаар одоо ерөнхийдөө нэг 1000 айлыг оруулах баха. Дараач техникийн асуудал нэлээд олон байдлыг байгуулагчид бол ашиганд орчихно гэсэн юм бодлоо. Анх уг төсөл яг хэрэгжих эхлэх үед иргэд бол эргэлзэж тэнглэлцэх юм уу үл итгэх байдал гаргаж ирсэн шүү дээ. Харин сүүлийн 3 байршлыг иргэдийн оролцоотойгоор баталсан байгаа. Тэгэхээр яг энэ төсөлд хамрагдж байгаа барилгын компаниуд тодорхой эрсдэлд одоо ороод ч гэдэг юм уу тийм ямар нэгэн шалтгаанаар үйл ажиллагаа зогссон тохиолдолд хариуцлах нь хэн үйл явах вэ? За ер нь ийм байгаа юм. За нэгдүгээрт анхны одоо байршлуудыг хүмүүс мэдж байгаа хот өөрөө тулж зарлж ирсэн. Тэ мэ анх одоо өнгөрсөн оны 2 сард хот өөрөө одоо ийм байршлуудад дахин төлөлт хийе гэж зарлж ирсэн. За тэгээд мэдээж хүмүүс маань хараад үзээд ингээд явж байгаад одоо сүулдэ зөвөр маш олон газар манай дахин төлөвлөлт хэрэгжүүлээ гэдэг хүсэлтийг бол манай холбогдох агентлаг байгууллагууд бол хүснээрээд маш олон гар системүүд яваад байгаа. За тэрнээс нь бид нар шалгуурлаа. За энэ үнэхээр хамгийн түрүүнд дид үтсийн асуудлыг шийдэх боломжтой байна уу гэж судлалтна л та. Мэдээж бүх хэдийг одоо болно гэдэг өгчихгүй шүү дээ. Тэгээ энэ олон юм судлаад одоо энэ тэр 3 байршлыг сонгосон юм. За энэ 3 байршил дид үтсийг шийдэхэд хамгийн боломжтой юм байна. Хамгийн богинохон хугацаанд гайгүй шийдэж болох юм байна. За төлөвлөсөн буюу төлөвлөсөн бусаар. Тэгээ энэ 3 байршлыг бол бид нар нэмсэн. Өшөө цаана олон байршил байгаа. Мэдээж тэрийг бид нар судлаад тэгээд хийнэ гэдэг чинь хот дид үтсийн мөнгөний
захистгын нийлж гаргаж байгаа шүү дээ. Гэтэл тэрийгээ дэд үсэн шийдэх боломжтой юу гэдгийг хэл судлаа. Тэгээд дараа нь бол асуудыг шийднэ гэсэн юм бодлоо. Одоо ер нь бол хот өөрөө биш, иргэд өөрсдөө одоо энэ асуудлыг маш их тийм хүсэлтэй их анхаарч одоо тийм юу гэх юм дээ. Нилээн өргөн тийм хүрээний ажил болчихсон явж байгаа юм. За зүгээр одоо зарим төлөөлөгч маань асуудаг, юу нэгэд маш асуудаг. За ингээд хоёр тал гэрээ байгуулчихсан, ингээд ажил явж байна. Гэтэл төсөлгөөж компани маань хөрөн мөнгө болд юм уу? Янз бүрийн шалтгаанаар зогсчул яах вэ гэдэг асуудал. Тэ мэ? За зүгээр энэ дээр бол амжилт баяа. Мэдээж дэд үсэн хол шидэд ингээд явж байгаа учраас тэр бол төсөл бол мэдээж амжилттай гэж хэнийг үнсэн. За хоёрдугаар компаниуд бол одоо ингээд хараад байхад бол зарим нь өөр хөрөнгөөр эхлээд одоо гадаад хөрөнгөөр бол маш их орж ирж байна. Гадаад хөрөнгөөр бол яг энэ төсөлгөөж компаниуд газар нь чөлөөлчихсэн, дэд үсэн бэлэн. Нийгмийн дэд үсэн барих бүх асуудал нь бэлэн болцсон. Тийм учраас гадаадынх нь одоо энэ төсөлгөөж компанилаа хамтраад ингээд явж байна. Энэ бол бас төсөлгөөжлөх баталгаа. За хамгийн муугаар болоход яах вэ гэдэг. Тэгэхээр хамгийн муу энэ төр бол юу гэсэн үг вэ гэхээр гурван талт гэрээ байгуулаад байгаа юм. Эхлээд тэр одоо хашаа байшингаа өмчлөгч гэдгээд нөгөө төлөв төсөлгөөж компани хоёр талт гэрээгээ байгуулж байгаа. Энэ хоёр талт гэрээгээ байгуулсны дараа 75 удаа хүрэн шттэ. Тэгүн гот нь хоттой нэлээ гурван талт гэрээ байгуулж байгаа. Гэрээ. Гэрээ гэдэг чинь бүх эрслийг тийм ээ тооцсон гэрээ хийж байгаа байхгүй юу? Тийм бол тийм ажил талаасаа. Тэгэхээр зогсох юм бол хот ямар хүлээх вэ гүү? А төсөлгөөж ямар хүлээх хүлээх үү гэдэг асуудал бүр тодорхой. Тэгээ энэ дээр бол миний бодлоор бас янз бүрийн тийм юу гэдэг юм бэ? Эмзэглсэн тий? А тийм байдал бол гаргаж болохгүй. Энэ дээр бол баталгаатай. Ямар л байсан хот бол гэрээний нэг тал шүү гэдгийг хэлмээр байна. За мэдээж бид нар бол аливаа ажлыг бодохт бол мэдээж муутлаас нь бодох хэрэгтэй. Тэгтээ тийм гарахгүй гэж би итгэж. Энэ бүтээн байгуулалт өөрөө одоо маш том тийм энэ төсөл өөрөө маш том бүтээн байгуулалт. Тэгэхээр энэ жил гарынгийн хугацаанд айлууд манд одоо шинэ байрны хөтөлбөрийг авах чинь гэдэг чинь маш бахархууштай. Тэгээд энэ нэгвэрээ одоо юу гэдгийг агарын бохирдол те нэг хэдийн яндынгийн тоог багсах чинь. За тэгээд хүрсний бохирдол олон асуудлыг бас шийдчих чинь. Нэг талаараа бүтээн байгуулалт чинь харагдана. Ага л нөгөө талаараа хотын нийгмийн маш том асуулыг шийдэж байгаа юм шүү дээ. За тэр мэдээж агарын бохирдол орно. Хоёрдугаар агарын бохирдлоос дутхааргүй хүрсний бохирдол байгаа шүү. Одоо чөлөөлцсөн айлуудын шороог бид нар одоо зөвхөн сул газар байгаа шорогийг гаваад хажууд нь тавьчихдаг шээ тий. Тэгээд тийм зарим одоо байдлын юм заримдаа ашигладаг эсвэл тэгээд заримдаа зайлуулдаг ба. Одоо тийм шорог бол бид нар ухаад хажууд нь тавих арга байхгүй. Шууд аваад тийм үү. Одоо яг тийм тусгай зориулалтын тийм л бол одоо зайлуулж байгаа шээ. Эсвэл заримдаа тэнд химийн тодорхой бодисоор бид нар хоргоожулж байгаа. Амьдрах орчин нөхцөл бас дээрээс нь сайжирч эхэлж байгаа. Тэгэхээр энэ ажлыг одоо хурдтай үр дүнтэй явуулахын тулд мэдээж инженерийн дэд бүтц маш чухал. Тэгэхээр энэ 24 байшлын 77 хэсэгт яг инженерийн дэд бүтц шийдэгдсэн гэж ойлгож болох юм шүү дээ. Үгүй ээ. 24 ер нь одоо 23 одоо юу гэдэг нь 21 байшлыг ойлгож байна тий. Одоо 10 одоо сая 3 нэмээд 24 болгочлаа шээ тий. Яг инженерийн дэд бүтц шийдсэн газар нь бол 12 шийдэгдсэн. Одоо үлдсэн нь бол ажлын зураг төсөвлөрөө явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол одоо 14 онд бид нөхөр мөнгөний асуудлыг шийдэхээр төлөвлөж байгаа гэсэн үг. Одоо 12 газарт нь үндсэндээ инженерийн чухам сүлжээний одоо газар юу гэдэг нь одоо тип захиргааныхын типэ, кабелийн татах, цэвэр бохруусан шугамын татах гэх мэт лээ. Тэгээд зарим газруудад дулааны юу уурын зүүх байх ч юм уу тийм үү тийм их ажлууд бол хэвдээд явж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл ажлын зураг мэл моцсон хөрөнгө шийдэгдсэн асуудал гэсэн үг. Нийгмийн дэд бүтцийн тухайд? Нийгмийн дэд бүтцийн тухайд бол ер нь сургууль цэцэрлэг. За тэгээд хорооны зохицуулч гэдэг юм уу тий, төрийн үйлчлэгийн тэр объектуудыг бол нийслэл шийдэж өгнө. За ер нь одоо ерөнхий төлөвлөлтөд ч тавьсан байгаа. За энэ жил бол нэгийг шийдлээ. Газрыг шийдсэн. Энэ бол 7-р хороол төр бол яг одоо тухайн төсөлгөөжүүлэгч нь өөрөө газраа чөлөөлцсөн. Чөлөөлцсөн газрыг нь хот хөрөнгөөр гаргаад цэцэрлэг сургуулийн зохицуулбарыг баримтлуулаад одоо 12 сард ашиглалтанд орох гэж байна. Дараа яагаад хүлээгдээд байна вэ гэхээр ер нь цэцэрлэг сургуулийн барилгыг бид бүхэн тэр тухайн объектэнд ашиглалтанд одоо энэ жил хідэн барил юу орон сууц орох баталгаатай байна. Мэдээж хүмүүс орон сууцанд орсны дараа сургууль цэцэрлэгийн асуудал яригдэн шүү дээ. Тэгэхгүйгээр ихтэй сургууль цэцэрлэгийг орон сууцанд барихдахгүй бол тэр сургууль цэцэрлэгч одоо ашиглахгүй гэдэг юм уу тий. Эсвэл анги дүрвэл байхгүйгээр явцдаг. Тийм учраас энэ жилд бол тэр 7-р хороол дээр 5 том байшин барихдаг гэж байна. Одоо ашиглалт орох гэж байна. Тэгэхээр энэ зориулаад бид нар нийгмийн дэд бүтцээс шийдчихсэн. Дараа жил ингээд олон орон сууц ашиглалтанд ороод ирэхлээр тэр болгонд ер нь бид нар цэцэрлэг сургуулийн барилга, зарим газар хорооны барилга асуудлыг шийдээд нийгмийн дэд бүтцийн асуудлыг ер нь барилгын ажлыг явуустаа
уйлтуулаад шийдэгдэд явж бүрэн боломжтой. Тэгэхээр яг энэ 10 сарда багтааж 1000 айл, за энэ ондоо багтаагаад нийлээд 2000 айл. За эх оны 1 дугаар уйлдралд бас 2000 айлыг одоо шинэ орон сууцнд нь оруулсан төлөвөд ажиллаж байна. Хоёулаа нэг тоо ярил л да. Чи ч 1000-ыг 2000 болгочихлаа. Энэ жилдээ 1000 гаруй айлыг бид нар оруулсан. Энэ жилдээ. За тэгээд дараа жилийн эхний хасгад бол нэлээд ер нь 2-3000 айл орох юм боломж бүрдсэн байна. Тэгэхээр энэ ажил бол цаашдаа бас нэлээдгүй үр өгөөжтэй болоод одоо нийслэлийн одоо энэ олон агаарын бохирдол, хүрсний бохирдол, хогны бохирдол шийдэгдээд за нийслэл хот маанад өнгө төрхөө засаад илүү их сайхан хурцтай өгч байгаа гэж бодож байна. Тэгээд танд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Энэ сэдвээр ажиллах болон та хамт исэн үзэж та бүхэнд баярлалаа. Сэдийн нэвт мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлж байна.